Баяр үд шигэлтэйг сонгон суугаа үзүүч та бүхэнд 2014 оны сүүлийн өдрийн мэндийг хүргэж эхлэлж та бүхэн студиуд энэ оны онцлох залуучуудыг өөрөөр танилцуулж та тэдний амжилт бүтээлээс үзүүч та бүхэндээ хуваалцахаар студиуддээ орсон байгаа. Ингээд студиуддээ орсон эрхэм зочтой үзүүч та бүхэнд танилцуулъя. Намотера компани захирал Бэм Сайхан. За Бэм Сайхан захирлыг бид бол дэлхийн 2014 оны залуу мандалаагч залуучуудын нэгээр тодорсон учраас мөн студиуддээ хүндэтгэж орсон байгаа. За санчрыг мөн бид орсон. Азийн 17-р наадмын шилдэг 3 тоглогчийн нэг болж Монгол улсын нэрийг бас Азад дэлхийд цураат өссөн учраас энэ эрхэм зочныг бид орсон. За мөн нөгөө боловсрал соёлын шинжлэх ухааны сайд ганц хүмүүр хүрэлцэн ирсэн байна. За 22 жил зохион байгуулагдж байгаа Next Stop буюу оны залуугийн бас улс төр нийгмийн салбарын онцлог энэ оны залуугаар шалгарсан учраас энэ эрхэм зочныг урьсан. За мөн ерөнхийлөгчийн нэрэмжит залуу эрдэмтэн гэж шалгаруулдаг жил бүр. За энэ жил 3 эмэгтэй бас энэ шагналыг хүртсэн. За тэдний нэг Ариун Зол гэж эрдэмтэн өсгөөг бид бас энэ үдэш онцлж очноор урьсан байгаа. За мөн Холливуудад Монголыг гаргаж жим татж чадсан жүжигчин Амар Сайхан мөн студид маань өргөдөө ирсэн энэ удаагийн эрхэм зочноор өргөдөж оролцож байгаа. За бид дэлхийн Мист 2014 онд Монгол улсыг төлөөлөн оролцсон баццгийн өрсөн байгаа. Мисс маань бас дандаа явж байгаа учраас хүрэлцээрх баха гэж бид нэвтрүүлгийн цаг болсон байгаа учраас нэвтрүүлгээ эхлэе. Тэгэхээр хамгийн түрүүнд бид зочдтой 2014 оны таны онцлох дурсамж юу байваа гэдгээс эхлэе. Мэдээж та бүхний авсан алдар, цол гэдэг юм уу амжилт бүтээл онцлох зүйл бах. Гэхдээ хувь хүнд бас өөрт илүү онцлох дурсамж байж магадгүй маа гэж бодож байна. Тэгэхээр онцлох дурсамжаас эхлэе гэж бодож байна. Тэнэс эхлэх үү? За танаас эхлэе. Та бүхэн шинэ жилийн үр дүнчийн мэндийг хүргье. Тэгээ шинэ оны мэндийг бас давхар хүргье. 14 он их завгүй жил байлаа. Амралтгүй жил байснаар яг онцлог болов гэж би өөдөө бодож байгаа. Эрдэмтний тухайд маань та бүхэн шинэ оны мэндийг хүргье. Миний хувьд бол шинжлэх ухааны академид ирээд нэг жил ажиллах хугацаанд өөрийнхөө ажлыг бол улам ахиулж үүнийг нь үнэлсэн ерөнхийлөгчийн нэрмж шагналыг авсандаа баяртай байна. Мэдээж энэ бол одоо манай залуу эрдэмтдийн тухайд бол нэг жилийн үр дүн гэдэг бол маш гайхамшигтай. Нэг жилийн хугацаанд академид ирээд тэгээд ийм шагнал хүртэж байгаа нь бол үнэхээр бас бахархгүй шүү дээ. Батам сайхан амжилт юм. Жүжигч Амар Сайхан. За та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе. Миний үеийн жил би хоёр бүтээл төр ажиллаа. Марко Поло үргэлэг гээд Монгол орон сайхны кино. Тэрний дурсамжтай юм хоёр тохино авлаа. 14. Тэрлэг дурсамжтай сайхан. Тэр бүлт. Бүлт юм лээ. Дэмсэхэн зөвшөлийн тухай. Одоос төрүүлээд хэлчихлээ. Манайх ус бүл нэмсэн. Тэгээд манай охин баг охин 14 төрсөн. Тэгээд бид нар олуулаа байхдаа хүчтэй гэж дандаа хэлдэг. Тэгээд ер нь Монголын хуам олон байх тусам одоо манай энэ тэнцэг энэ бусад салбарчин болвол цаашид улам сайн өснө гэж одоо үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хамгийн дурсамжтай юм бол шинэ хүн ирсэн гэж та санчрын мандахад. За миний хувьд бол энэ жил бас тэмцээн уралд аяг ихтэй хичээл байла. Тэгээд бас 2014 онд бас Лигийнхаас анхны авраг гэдэг бас бас их мөндөд цолыг авсан. Тэгээд бас намрас энэ ч наад наадд бас максимум гүшиг шоу гэс багаар их амжилттай тоглоод оролцоод. Тэгэхээр нэг л мэдхэд одоо 2014 одоо өнгөрөөд одоо өнөөдөр 2015 гарч байна. Мэдээж жилийн 365 оны завгүй үр бүтээлтэй өнгөрүүлсэн бусдын төлөө хийж бүтээсэн зүйлтэй байгаа учраас та бүхэн энэ оны онцлох хэрэгмүүд олж бас энэ олон хүмүүний өмнө өргөдөж эдэнд бас өөрсдийн санаа бодлоо хуваалцах өөрсдийнхөө амжилтын түвшнээс хуваалцах юм боломж олцсон байх гэж. Тэгэхээр шинэ жилийн үдэш байгаа учраас бүх хүмүүс баярын ширээгээ тойроод гэр бүлэрээ байж байгаа учраас та бүхнээс шинэ жилийн дурсамж жиг асуухгүйгээр энэ нэвтрүүлгийг эхлэж үрдээс боломгүй санагдаад байна л. Тэгэхээр та бүхний хамгийн сайхан шинэ жил одоо хүүхэд насны гэдэг юм уу, эдэр насны гэдэг юм уу, хамгийн сайхан шинэ жилийн дурсамжаас хэдүүлээ үргэлжлүүлээд ярилцъя. Төсөөс эхлэе. За, шинэ жил бол хүмүүхний дуртай, ялангуяа хүүхэд байхад бол маш их сайхан баяр санагддаг байсан. Миний хувьд бол хүүхэд байхад манай ав өөрөө зургийн багш, зураг хөтлмөрийн багш байсан. Тэгээд цонхон дээрээ дандаа гоё зураг зурдаг, өвлийн өвгөн амьдтыг их зурдаг. Тэгээд манай өвөө бас өвлийн өвгөн болоод хүм болгонд
бэлэг ардуулд байсан тэр их сайхан санагддаг байсан л да. Яг гэр бүлийн харлан уур амьсгалыг их мэдэрдэг сайхан баяр хэлсэн. Бүгд болгоны шинжил, хүний шинжлэх дурсамж гэхээр хүүхэд насны хүмүүс их дурсах юм. Хүүхэд насны шинжил хамгийн сайхан байж гэж магадгүй аав ээжтэйгээ, ах дүүтэйгээ яг гэр бүлээрээ байсан гэдэг. Тэгэхээр би заримдаа оддгийн хүмүүс юу нэг амьдралд ороод ингээд эхнэр хүүхэдтэй болоод ам бүл зөхөөгд явахлаэрээ тийм сайхан дурсамжгүй болчтой юм болов уу гэж заримдаа оддгийн. Та бүхэн үргэлжлүүлээд шинжлэх ухааны дурсамжаа суулцвал. За, залуу санчраас эхлэе. Яг л нэг хүмүүсийн сэтгэл зүйн хүүхд тахт илүү аюул шинжлэх аюул тогтолч хүлээдэг байсан болов уу гэдэг. Тэгээд аюул хөсч хүлээдэг тийм болохоор одоо хинээс ямар гэл яах вэ гэдэг юм тий. Тийм байдлаар аюул хүлээдэг болохоор бас аюул дурсамжтай хамгийн тодорхой санд байх хэрэгтэй. Яг миний хувьд гэвэл яг гэр бүл дээр хүлээж ирэхээс шинжлэх баяр бол аюулын ойр орлт болгоно байх хүн бол гэчихдэг. Тэгээс гэр бүл дээр хүлээж ирэх сайхан. Угаасаа тэр шинэ өнөө хөхтэй өмнөх оныхоос алдаа амжилттай гэр бүлийн ингээд дүгнээ төс гэр бүлийн хүнтэй ярилцаад бас мэдээж хэрэг сайхан бүлэг байх уу? Таны сүүлийн үед шинжлэр манай гэр бүл бол бэлэг одоо ойр дотныхан хүмүүст өгдөг болсон. Тэгээд манай эхнэр одоо яг энэ сүүлийн хэд өнөг бол бэлгээ зэглэв. Цасан өхний л одоо ажлыг хийгээд бэлгээ бэлдээ тэгэхээр хүүхдүүдэд за тэгээ мөн бас хөндлөж авдаг ах дүү нартай бид нар бэлэг өгдөг. Тэгэхээр тэр бол бас бодоод байхад их ажил ордог юм билээ. Би яг хуу бэлэг өгөх юм би өгдөг. Цуглуулах ажил. Манай хүмүүс цуглуулах ажил нь бол та бэлгээ бэлдэх ажил авал хийдэг. Үнээр шинжлэх бас хамгийн гоё салшгүй зүйл нь бол бэлэг гинтийн бэлэг байдаг шүү дээ. Тэгэхээр таны шинжлэх дурсамжаас бас хамгийн гоё авчихсан бэлгээ хэлвэл хамгийн гоё бэлэг бол хүүхд байхдаа авчихсан айлын одоо мандрин. Тэгээ одоо хүртэл бол тэр хүүхд байхдаа шинжлэх бэлгэнд авдаг мандрины үнэр бол ер нь мартагддаг. Тэгээд мандрин баг идэх бол ундаал тэр үнэ байна уу гэж шалгадаг. Эсвэл бид нар янз бүрийн үнэрцээр аваад тэрийг бас үнэртэг тийм нэхэмж алдаад гэсгүй. Амраа жижигчний тухай. Мэдээж тэр хүүхэд манайх цаг вокзалын ачаад манай гэр байсан. Тэгэл яг шинэ жил болохоор вандри явлаг ирдэг. Тэгээд манай гэр төмөртөг болсон шүү дээ. Бүр яг одоо тэр одоо манай гэр төмөртөг болсон шүү дээ. Тэгэл за хүүхэд насны шинэ жил үнэхээр гоё. Үнэхээр одоо марцчих. Яг бол тухайн үед бид нар өвлийн хүн байдаг гэдэгт итгэжсэн юм чи. Одоо бид нар өвлийн хүн байдаг гэдэгт итгэх юм ба шинэ жил олон бол гоё. Итгэхээр л байх юм бол гоё болох гэдэг санагдаад байна шүү дээ. Нэг шинэ жилээр би юу ягаад их бэлэг өгдөг байсан хүмүүст Санта Клаусын хувцас өмсөл ингээл айлуудаар орол найзуудтай хөөгдөдөд тэгэл бэлэг өгч гэсэн чинь нэг их чи маань нөхөр гинтлийн өмнөд хөвтсөн байхад нь босч байгаа сэтгэлийн өрөх гээд очи бэлэг өгөхгүй юу. Тэгээд тийш айл тоотой бэлэг байгаа шүү дээ. Тэр чинь хинээд доржинд батайд өгөн өгдөр гэдэг юм. Тоотой бэлэгтэй. Тэгээд тийш ингээд уут муттайгаа манай ихч засаа охин болж болол ингээд тэгээ орсон бэлэг өгчөд гасан чинь нэг гинтлийн өмнөдөр тийш 31-ний өдөр байхгүй. Хэвтэж байгаа хүмүүс чинь бүгдээрээ коридороор нэгээр Санта Клаус уустаа хөөрч чинь Санта Клауса бэлгээ авъя ангууд. Тэр чинь ахаж болохгүй юм шиг хүмүүс чинь бүгдээрээ бас бэлгээ авах хэрэг. Тэр их өвчтэй хүмүүс бас сэтгэлээ нэг жоох. Тэр нэг бэлгээ задлаад нэг хүнд нэг цагаан самар. Нэг хүн нэг чихэр өдөр чинь бүгдээр нэгэ задлахар чинь. Тэгээд тэгж тарааж өгсөөр аваад эсвэл нэг айлт очихын чинь бэлэггүй болоод. Дахиж бэлэг аваад жоохон шатсан. Тэгтээ хүмүүс их баярласан. Тэр их махартддаг. Мардагддаг тооцоологдоо хүн шинжил. Тэгтээ их гоё өглөө өгний та бэлэг тараасан шинжил болсон да. Энэ үед ч гэсэндэ цэнгэрлэлэг зэг ширхтэн шинжилээ өгөх гэж байгаа үзэгчд маань бас бэбиндээ гинтийн сонин бэлэг барьж за мөн өнгөрсөн дурсамж оныхоо амжилтыг хүрний ярилцж байгаа хаа гэж бид энэ студид урьсан маа архин зочдоо үнхэрийн амжилт бүтээл гаргасан байгаа учраас онцлон студидтэй урьсан. Тийм учраас амжилт бүтээлийнхэн талаар ярилцахгүй байж үнэхэр боломгүй. Тийм учраас санчраасаа эхлэе гэж бодож байна. Үнхэрийн энэ амжилтны хүрэхийн тулд хүнд өөрийн зорилго хүсэл тэмүүлэл бас зорилсон зүйлч байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр та өөрийнхөө одоо тухайн үед өөрт төржсэн сэтгэлд эргээд харахад одоо бас ямар сэтгэл таны тэр амжилтыг цаана байгаа болоо гэж та бидэнтэй сэтгэлээ оалцаач. Энэ бол манай сагсан бүрд бас манай сагсан бүрд бас өсч өгчөөд бас сагсан бүрийн бас түүх хөгжлө 50 жилийн хугацаа өнгөрсөн байгаа.
тэр хугацаанд бас бидний одоо энэ амжилтанд бас өрсөн хөрөхөд бол тэр хүмүүсийн бас хүчин чармайл бүхэл хүмүүсийн хөдөлмөр шин гэсэн. Ялангуяа багийн спорт гэдэг нь бол хамгийн гол нь нэг хүн хүсээд бас амжилтанд хүрэх гэдэг. Тийм болохоор нэг багаараа хүсэх ёстой тийм болохоор нэг сэтгэл зүрхтэй байх ёстой. Энийхээ үр нь одоо чи одоо ингээд яаж үү гэдэг нь харцаараа ч үгүй нэг ойлголт. Тийм бас өндөр шатнд бас хөржиж бас одоо гадны баг бол бас илүү амжилтанд хүрээд байгаа болов. Тэгэхээр одоо манай сагсан бүгд бол одоо дөнгөж хөвч чиглэж байгаа бас мэрэгжлийн сагсан бүгд гэдэг бол бас биш гэдэг бас ингээд